Ерөнхий сайд үр эрхийн хүрээнд байгаль орчин аюулгүй яамны удирдлагыг бол тэр чигээр нь өөрчилж байна. Яг нь байгаль орчны сайд энэ орчны богцлыг бууруулах үндэсний хорооны дарга тэгээд бүх яамны дэд сайдуд ордог баха. Дор норж ажилдаг. Гэхдээ яг үнэн чанартаа бол энэ утаа бууруулах энэ түлшний асуудал бол тэр эрчим хүчний яамны л ажил шүү дээ. Эрчим хүчний яам нийхэн одоо хариуцлах тооцогдох гард нь ногдож үлдэж гэнэ яаж нэр. Хуучин хөрсөх ерөнхий сайдын үед энэ даваасрын сайд байсан 2-2 одоо сайжруулсан түлшний үйлдвэр байгуулад богино хугацаанд нийслэлийг нийслэлд одоо ханх ажлыг зохион байгуулах хяналтаа тавиад ажил ачааллыг аваад л ажиллаж байсан. Гэтэл тэр хяналтанд суларсан уу яасан уу агаар нэг өөр болоогүй шүү дээ. Энэ жил бол эрс утаа өөр өсөө. Гэхдээ би энэ дээр байгаль орчны удирдлагуудыг бүр сольж гээ. Төрийн нарийн бичгийн даргаыг сольход бас гайхаад байгаа. Төрийн нарийн бичгийн дарга бол шууд утгаараа одоо энэ асуудалтай холбогдож ажиллах хүн биш үү? Өөр үүрэг хариуцлагатай үүр хүн. Уг нь бол төрийн нарийн бичгийн даргаыг бол улс төрсэн байдлаар оролцсон байдлаар ингэж хамруулж халах нь буруу л гэж хэлэхээр байна. Гамбол төрийн нарийн бол бас ажлаа сайн хийжсэн төрийн нарийн нэг гэж би байгаль орчны байнгын хороон даргаийнхын хувьд бас дүгүн хэлмээр байна. Тэгээ Батэрд нь одоо сайд болох гэж байна. Гэхдээ яг хүний хувьд би сайн мэдхгүй яг уу дуу хоолойгоо нилийн өргөөд сайхан юм шудраг ус өрслөний газар байхдаа ярьж л байсан, ярьдаг л байсан. Гэхдээ өөрөө бол бас мэрэгжлийн сайд биш ч гэсэн мэрэгшиж богино хугацаанд бас ажиллаарэ. Байгаль орчны холбогдлоо хууль тогтоомжийг сайн уншин шүү. Энэ чинь том салбар шүү. Түүнээс гадна өөрөө бол энэ утаанаас гадна уул уурхаан олигархуудтай, хууль өртсөн олигархуудтай энэ нийслэлийг тойрсон уул амыг тэр чигээр нь авсан шудраг усаар авсан хүмүүстэй их тэмцэх шаардлага гарнаа. Бити наам нугарчаарэ. Тэгж ажиллаж чадах уу? Хэлсэн шигэ, бичсэн шигэ л одоо шудраг сайн ажиллахыг л одоо хүсэн өрөө амжилт хүсье. Аа үгүй л шинэ мондиоч шүү.